Сай хуралдах арслан намын бүлгээс дараагийн ерөнхий сайдаар Амаржаргал гишүүнийг ажилуулахаар сонгоод байгаа. За энэ асуудыг маргааш үндсэн зөвлөлт хорооны хурлаар хэлсэн. За 100-228 гишүүнтэй үндсэн зөвлөлт хорооны хурлд алтан гад фракт олон судалтай байдаг. Яг энэ шалтгаанаар ерөнхий сайдын синтинис за буусан алтууыг намын даргын судалтаа үлдэж чадсан нууц биш. За намын даргаа судалтаа хадгалж чадсан алтан гадсахын за одоо ерөнхий сайдын судлыг дахин эзэмших хүсэл байгаа учраас бүлгээс за нэрийг нь дэвшүүлсэн Амаржаргал гишүүнийг дэмжихгүй за сайхан бэлгийг гаргаад ирэх магадлал яригдж байна. За гэхдээ их хурлах арслан намын гишүүдийн зүгээс бүлгийн сонголтоо хадгална байх гэсэн найдалгаа бас төрүүлсээр байна. Миний хувьд бол одоо гадаад хэлж байгаа яамны нэг өөрчлөлт ингээд сайдын ажлыг бол хүлээж өгсөн байгаа. За Амаржаргал гишүүн бол өөрөө бол бас гадаад хэлцээ сайн ойлгодог. Гадаашин сайд байсан хүний хувьд бол үнэхээр ерөнхий сайдын томилууд бол үнэхээр Монгол улсад бол маш их зөв өршөөг хаслан ийм сонголт болох байхаа гэж бодож байна. Арслан намын бүлгээс байгуулагдсан 6 хүний бүрэлдэхүүнтэй ажлыг хэсгэхэн за их хурл судалдаа нам утаа зөвсөлцөх ажлыг эхлүүлсэн байгаа. Өнөө өглөөний байдлаар иргэний зориг ногоо намтай ямар ч байсан ярилцсан мэдээ байна. Харин маргааш үдэд болох үндсэн зөвлөлт хорооны хурлаас өртөж Монгол ардын нам болон шударгаас эвсэлтэ яриа тохироо хийх учиртай юм байна. Тэгэхээр одоо бид яг намын аль бизнесийн ажлын хэсэг байгуулагдаад өнөөдөр үйл ажиллагаа бол эрчимтэй явуулж байна. Бидэнд бол өгсөн үүрэг бол парламент судалтаа бүх намуудтай яриа хэлцээ явуулах. Тэгээд өмнө цай бид ерөнхий зөвлөлийн ногоо намтай удирдлагуудтай уулзлаа. За энэний дараа бол бас бусад нам эвчлүүдтэй уулзах уулзалтууд өгөгдсөн. Ингээд та бүхэнд шуурхай мэдээлэлүүд хангах болно.